За та бүхнийх өдрийн амланг алтгая. Миний саналыг ерөнхийдөө сая алтан хий гүшүүн болоод мөнгө төсөг гүшүүн хэлчихлээ. Ер нь дэлхийд газар тариал өндөр хөгжсөн орнууд одоо биологийн гаралтай бортоо гэхээр ашиглаж байгаа. Тэгэд энэ хуулийн үзэл баримтлалтад байсан бортоо урамл хамгааллын бодисыг гайлийн албан дотроос чөлөөлөх гэсэн байна. Тэр энэ одоо хичнээн компани ер нь ийм бордо болон урмал хамгааллын бодис оруулж ирдэг юм. Түүний хичнээн нь яг энэ химийн гаралтай бодис оруулж ирдэг юм бэ? Миний санал бол энэ химийн гаралтай бодис оруулж ирдэг энэ аж ахуйн нэгжидээ зөв татварын хэвэр мүлдэвэл яасан бэл гэдэг санал. Яг тэгэл бид бас эрүүл хүнсээр ард түмнээ тийм ээ хангамаар байна. Өнөөдөр хөл хорой тогтоолоо гэд ковид гарлаа гэд олон нийт маань дархлаа маш унсан байгаа юм бид тэр ядаж эрүүл хүнс хэрэгэлдэг болмоор байна. Хил хаглаа гэж бид дандаа одоо 30 ногоо зах дээр борлогдчихж байгаа дотоодын ногоо маань үнтэй болчихдог зарим ногоо маань алга болчихдог тийм хил хаагдсанаас шалтгаалаад тэр энэ дээр бид нар эрүүл хүнсээр ард түмнээ хангахын тулд химийн бордоогоор биш биологийн бордоогоор тариасан хүнсний ногоог хэрэглүүлэх энэ боломжийг нээж өгөхийн тулд химийн болоод биологийн гэдэг дээр ялгаа тогтоовол ямар вэ гэдэг ийм санал хэлэх гэсэн юм а. Ер нь урам хол хамгааллын бодисыг биологийн гаралтай одоо бордоогоор одоо тийм ээ хэрхэн яаж одоо ургуулж байгааг энэ дэлхийн уус орнд харуулж байгаа. Тэр энэ дээр одоо зарчмын зүгтээ санал оруулах ийм саналтай байсан юм а. Тэгээ ер нь хичнээн компани химийн одоо бордоо химийн урмал хамгааллын бодис оруулж ирдэг юм бэ? За ажлаас харуулъя. Мэдсийнхаа сайт ер нь нэг төр микрофон. За жаргалмаа гүшний асуултанд хариулъя. За яамнаас зөвшөөрөл авсан химийн бордоо импорт төчнийг 20 орчим аж ахуй нэгж байгаа. Эндээс үйл ажиллагаа тогтвортой явуулж байгаа нэг 10 орчим компани байдаг юм. Тэгэхээр энэ 10 орчим компани бол хөнгөлөлт эдлэх гээд байгаа асуудал биш л дээ. Энийг оруулж ирснээр нийт газар тариалангийн салбарт энэ химийн бордоо хэрэглээ хөнгөлөлт эдлэх гээд байгаа асуудал гэж ойлгох нь зөв болов уу гэж бодож байна. А ер нь бол химийн бордоог бол бид нар зохистой төвшөнд нь хэрэглэнэ. А энэ гиснэр одоо нөгөө эрүүл экологийн бус хүнс болчих гэдэг асуудал бол биш. Энэ технологийн зайлшгүй ажил юм байна. Био бордоогоор бид нэр хөрс ургамлаад бордоод явж байгаа. Гэхдээ хогийн ургамал бол хог ургамлыг устгах одоо үр ариутгах асуудал төр заавалчгүй энэ химийн бордоо байх нь өөрөө технологийн ажиллаа. Энийг бид нар зохистой төвшөнд нь хим хэмжээг тохируулаад хяналттайгаар явуудаг ажиллаа гэж хэллээ. За. За. Одоо Осын хурлын